Намбарын Энхбаяр шүүхийн шийдвэр хийлүүлэх 461 дугаар ангиас өнөөдөр 2 дугаар нэгдсэн эмнэлэгт имжлүүлэхээр шийдэж байгаа. За энэтэй холбогдуулаад мэдээлэл хийн. За өнөөдрийн хийх мэдээлэлд шүүхийн шийдвэр бийлүүлэх хэрэгхий газрын хэлтсийн дараа дэд турандаа очихэрл хүрэлцэн ирж оролцож байна. Ингээд хоёр байгууллагаас энэ талаар цааг хүнд мэдээлэл өгөх юм аа. Өнгөрсөн бэмб багт эрүүл мэндийн яамны төрийн нэрэмчийн дарганы шалгалтаар томдөгдсөн нарийн нэрвэрлэлийн эмчлэрийн бүрэлдэхүүнтэй баг Төв аймаг дахь шүүм шилэр гүйцэтгэх албаны цаглаа орох байранд төрөлдөж байсан хоригдогч эргэн нэмкүрийн биеийн байдалд зарим шинжилгээ онцлогоо хийгээд эмнэлгийн орчинд нийслэлдэх цаглаа орох төв нэгдсэн эмнэлэгт шилжүүлэн одоо эмсэх шаардлагатай гэсэн дүгнэлтээ гаргасан. За энэ зөвлөлтөнд дагуу одоо өнгөрсөн мембар буюу 5 сарын 5-ны өдөр тухайн орчинд бид шилжүүлэн авчирсан. Энэ талаар бүгдэр мэдээлэлтэй байна. За ингээд өнгөрсөн нэм гаргаас эхлээд тодорхой хэмжээгээр шаардлагатай эмчилгээ онцлогоо үргэлжлүүлэн хийсэн. За мөн одоо энэ эрүүлэнд ямаас өндөгдсөн 2 дугаар эмнэлгийн нарийн мэдрэгчлийн эмчнэр шүүхэн шилдэр гүйцэтгэх газрын харьяа цагдаа орох 464 ангийн нэгдсэн эмнэлгийн эмчнэрийн бүрэлдэхүүнтэй хамтран одоо хяналт шинжилгээ шаардлагатай эмчилгээний үргэлжлүүлэг хийсэн байж байгаа. За ингээд даваа гарагт буюу 5 сарын 7-ны өдрийн 20:18 цагт мөн дахин одоо нарийн мэдрэгчлийн эмчнэрийг томилсон. Энэ ямар учиртай аргамжаа болсон бэ гэхээр эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар дахин одоо хоригдож байгаа инкварийн биеийн байдал шаардлагатай онцлогоо шаардлагатай шинжилгээнүүдийг хийнэ. Энэ дээр одоо шаардлагатай тоног төхөөрөмжөөр шаардлагатай нарийн мэдрэгчлийн эмчнэрийг оролцуулан одоо ийм дахин ажлын хэсэг томилсон. Одоо энэ ажлын хэсэг одоо өчтөр өглөөний буюу мигмар гаргийн өглөө одоо өөрийн зөвлөмжөөр гаргасан байна. Энэ зөвлөмж ямар учиртай зөвлөмж орсон бэ гэхээр мөн ялгаа байхгүй тухайн орлогчийн биеийн өрөндөө байдлын талаар зарим шинжилгээнүүдийг хийгээд түүний үр дүнг за мөн цаашдаа хийх ёстой зарим шаардлагатай нарийн мэдрэгчлийн эмчилгээнүүдийг дурдсан. За энэ чиглэлээр 8 төрлийн зөвлөмж гарсан. Өөрөөр хэлэх юм бол дахин томлөгдсөн ажлын хэсгээс гарсан мэдрэгчлийн эмч одоо мэдрэгчлэлтний багаас гарсан зөвлөмжийн талаар би ярьж байна. За энэ зөвлөмжийн хамгийн сүүлд буюу 8 дугаар хэсэгт нь шаардлагатай тохиолдолд нарийн мэдрэгчлийн буюу дараагийн шатлалын эмнэлэгт эмчлэх шаардлагатай аргамжийг авч болно гэсэн ийм дүгнэлт орсон байж. Өөрөөр хэлэх юм бол нарийн мэдрэгчлийн эмчнэр, эрдэнэ ямаас төрөлдсөн эмчнэр, за мөн одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын мэдрэгчлийн эмч мэдрэгчлэлтний одоо дүгнэлтээр цаашдаа энэ үсгэлэн зөвдө үржлүүлэн үржүүлсээр байх юм бол яг хөөхөр тухайн орлогчийн бие эрдэнэ байдал тодорхой хэмжээ сөрөг үр дүн даавар гарч болцсохгүй боллоо. Иймээс шаардлагатай эмчлэг авья гэсэн ийм зөвлөмж дүгнэлт гарсны улмаас одоо бид холбогдох хууль хэллэлтийн байгууллагад албан ёсоор мэдэгдэж за одоо ингээд цагдаагийн байгууллагын хяналтанд 2 дугаар эмнэлгийн зохиогт асагт нь одоо шилжүүлэн эмчлэг шийдлээр би гаргаад өнөөдрийн 14 цагийн орчимд оролцож ийм хуваарийг цагдаагийн байгууллагын хяналтанд ор 2 дугаар эмнэлгийн эмчилгээний засагт одоо шилжүүлэн хэвтүүлсэн гэдэг албан ёсоор мэдэгдэе. Эмнэлэгт шилжүүлийн хэвтүүлсэн нөхцөлд цагдаагийн байгууллагын одоо хамгаалалтанд байна гэсэн журмын одоо заалттай байдаг. Энэ журмын дагуу бол цагдан хориг дассан сэргийлэх арга хэмжээ хэвээр одоо байгаа учраас цагдаагийн одоо хамгаалалтыг тэнд гаргасан байгаа.